Зохиолч Сойрхын Пүрэвсөрөн. Буган халиун өгүүлэг. Улаан шарга зоотой согоо зайдалсан уулын савдагтай зэрэгцэн толгой хаялан сайварлах хонгор морьтой хөх өвгөн арагшчангаасан хөдөлгөөн морин дугтран "Чү!" гэж тунчиг уцаартай хэлж цулбууран дугтрав. Шингэх нарны хул шарга туяа Тарлан уулын орой дээрээс шарж хөх өвгөний ар зооноос төөнө. Өдөржин эргүүлсэн хонгор морины тохомны араар хужирссан хөлс бурзааж зургар хавирга зузаан гуйны зураа даган хар хөлс нь бидэртэж байв. Хөдөлгөөн морин сэлгэж уналгүй дам мориор давхиж яваа өвгнийг юуны учир хайрхны савдаг өөрөө дагаж явааг олж харах бэлгийн нүдтэн хөдөлгөөн халиун үрээнээс өөр үгүй тул урдуур хэрэг савдгаас үргэж үе үе бусган хөх өвгнийг эмээлтэй нь хуу татчих шахахад "Өө ямар юмнаасаа бусгаж гар тас татчих гээд байгаа юм бэ?" гэж үглэж явв. Өсгийн сайрцсан майга шилбтэй хөлөөн савчин ганц нэгхэн шар шүдэн ил гарган инээмсэглэх уулын савдгийн зулайнаасаа шингэрсэн улаан буурал эзэг нь салхинд хийсэх агаад энгэртээ ганцхан шилб товчтой оонын арьсан тэрлэгнийхэн охтор ханьцуугаан байн байн сэгсрэн унж яваа согоогоон бат хийтэл алгадахад бөмбөр зоотой уран ташаагаан холболзуулан гунхах гунжин согоо шөмбөр хошуугаараа салхи сорон цэцэг хөндлөгүй дэгдэж явлаа. Ян халлын оройгоос янгирын хөлөөр сул асгаран буух хөх асах хуралдсан нурангнаас цовхочин бурглах тунгалаг устай булгийн тархинд жолоо татан дөрөө мулталж тасан болтол гоорсон хонгор морины хүзөөнд хөдөлгөөн мориныхон цулбуурыг тоон тушаад бүсэндээ хавчуулсан суран чөдрөн авч морион бөхөлөв. Адсах шиг ааштай зөрүүд хөх өвгнөөс үүдэн хоймрын зайтай төрүүлж явсан уулын савдаг эргэж харснаа унж яваа согоогон эргүүлж өвгөний дэргэд харайн буугаад хүрээ замын цагаан өвгөн шиг гуяа алгадан тойрон гүйж шүдгүй амаан эв хавгүй ангайгаад их л баяр хөөртэй инээд алдах ажээ. Хар усны буурал дэнжээр нутагтай хөх гомб гэх ганцсан тэрлэгтэй цандсан мэт тарлан үстэй хөх өвгнийг хөдөлгөөн морьтой ирэхийг хүлээж байсан мэт өртөө илүү газраас тоссон хөхөмдөг уулсын өвгөн савдаг хүүхэд шиг баясан буйг өвгөн гомб олж харахгүй тул яахан мэдэх вүлээ. Гомб өвгөний аав Уран Жамбал. Уран Жамбал хазаарын амгай цуу зай галын шилээвэр хайж худахны дарах хийсээр тэнгэр болсон. Саяна авахын бутаж хүү Уран Жамбал нагаз өвгөн дагаж хүн болсон билээ. Уран Жамблын ижийн Дайна мэрэгний ганц охин Саяна гэж урт хар гэзэгтэй жавхалдсан цагаан бүсгүй байв. Цэл залуудаан бие давхарлаж аавдаа мэдэгдэхгүй хичээж хэлхгэр дээлээр олонний харцыг төөрүүлсээр хэдэн сар болоод нэг л өглөө аавдаа хараа хуулж хамаг үннээ хэлээд нулимс унган суусан бүсгүй. Нэг насаараа хүү мөрөөдсөн Дайна мэрэгэн эцэгтэй зээ хүүг нь тэврүүлж Азийн од алган дээр нь тавьсан түүхтэй. Дайна мэрэгний Саяна охиныг уулын савдаг таалсан юм гинлээ гэсэн олонний үгийн гжиг өвгөний чихэнд хүрсэн ч боддол асгарсан хар нүдэндээ нулимс мэлмэрүүлсэн ганц охиноосоо хүүгийн эцгийг нэхэлгүй үгэн зууж өнгөрүүлсэн Дайна мэрэгэн хайртай зээгэн уулын хүү гэж өхөөрдөн. Түүхэн шаргал будан дунд мартагдах оньсого мэт цууг нэгээр өссөн домог мэт яриаг өнөө мэдэх хүн үлдээгүй. Хонгор морины дэргэд тогтож ядан дүүхэлзэж газар цавчлан үүрсэх цагаан халиун үрээний газар шөргөн хурд ил, нарийн сураар жимбитл боосон хөхөл, зоон рун дээр жаргаж буй нарны сүүлчийн цацраг гал шиг дүрлзэн асч байлаа. Морьдон харж хэсэгхэн зуур тамхи нэрч суусан Гомбо аажуухан босч нэлээн эртэн цагийн сайн эрсийн түлсэн галын дөлөнд тортог суусан болов уу гэмээр гурван хөх чулууг тулж хуурай аргал зэрэглэж хэд сахиуран хэдэнтэй хавирсан ч салхи цохих тоолон дэргэдэн суугаа савдаг бахтай инээд алдах агаад эцэст нь урт хумстай мойног хуруугаан ганц инчдэн эгэл нүдэнд үл үзэгдэм цагаан оч үсэргэж хуурай өвс рүү хаяхад Гомбо өвгөн алдалгүй үлээж нударгаараа сэвэн өөгүүлсаар галаа ноцоолоо. Хонгор мориндоо тохож ирсэн цагаан ширэн богцноос жижиг жалавч гарган булгийн уснаас утхан дүүргэж чулуун дулгандаа тавиад зэхэж ирсэн цайны дэгэн уйв. Захаасаа шазалзан буцалж буй тогоотой цайнд хорглон чинээ шар тос хаяж гаралдлан самраад төлгөн хуцны бавнагны арьсыг торго болтол элдсэн элгэн ууттай давс хужраас чимхэн цайгаан амталж жижигхэн гуйлын шангаар дахин хэд самархад хорхой хүрм үнэр сэнхийв. Баян хангай лус савдаг минь өршөө гэж залбиран үгэлсээр цайныхаа дээжийг өргөхөд халцгаач нь төлж алах нэ чи гэж уулын хөх савдаг баруун шанаагаан гарын алгаар арчин хуйсханан уурлахад өвсөн толгой хөндөлгүй намайж байсан тогтун салхи савдгийн аашийг дагаж хуйрганав. Баян хангай минь өршөөн сойрхоо тогтож байлт уулын эзэд минь гэж Гомбо өвгөн хэлээд тулганд нурамлах галаас хомоолын цог чимхэн авч хавтгай чулуун дээр тавиад шар тос багсарсан арвайн гурил унгадахад уулын савдаг амтрхан үнэрлэж сэтгэл цадан баясав. Модон тагштай цайгаан ууж, шинэхэн өрөмтэй замбаа зуурч, бувар бувар өмхөж суугаа Гомбо өвгөн вааран лонхтой нэрмлийн охи гарган ирж жижиг мөнгөн цогцонд дүүргээд их л намжиртай намжилж дөрвөн зүгт сэржин мөргөхөд алгаан тосон авч их л дуртай болгосон уулын савдаг уруулаан долоон инээсээр ааш нь засарч дахин гараан тосов. Гомбо өвгөн лонхтой нэрмлээс өөртөө аяглаад ганц амьсгалаар гут хийлгэн залгилсан дэргэдэн суугаа савдгаасаа бутах юмгүй дуртаажээ. Тэрвэр нэмгэн хэлээр уруулаан шилэмдэн шанааг нь даган урс хар хөлсөн арчиж гаансандаа тамхи нэрэн утааг нь үлээхэд хөх савдаг хамраан даран пү па яасан муухай үнэр вэ гэж эйтэн хамраан сарталзуулан найтайлаа. Баян хангай минь хурдан заглын удам халиун үрээгийн минь төрийн наад минь торгон жолоор гүйлж хайрлаа гэж хэлээд аяхтай архиан сэлбэн дүүргээд овооны тийш дахин өргөхөд газар хүргэлгүй тосч авсан савдаг амтрхан балгаад чиний хурдан халиун түрүү магнайд дутаж уралдана аман хүзүүг алдаж уралдана гэхийг сонссон мэт нүдэн соохойлгон хажуу тийшээ унчих шахан хазайсан Гомбо өвгөн хөтөлж ирсэн халиун үрээгээ шинжин харж үг дуугүй нэлээн сууснаа ахиухан хүртсэн архиндаа сүрхий халамц бололтой суудал дээрээ найгаж хурдан халиун минь магнайдаан тоосгүй төрүүлжил таарна да. Халахын буян арвинч хөх гомбын аз хэмар дундаршгүй гэж хэлээд өмнө нь тавьсан аяхтай архиан гүтхийдл балгалаа. Ганц усны нэрмлийн ааганд халамдсан уулын савдаг өвгөн хоёр өөд өөдөөсөн харж суугаад оньсого мэт үгийн сүлжээ задалж мэтгэлцээд байна уу даа гэмээр байлаа. Согтох тусам өвгөний далд мэдрэхүй сэргэж харвагийн танил өвгөнтэйгэн шатар нүүж байгаа мэт дүнгэр дүнгэрхийн чанга ярьсаар од түгтэл суув. Эзнээ босхийг чилийтэл хүлээсэн хонгор морь гөлмөөн дэрвдэл шилгээхэд ийш тийшээ гайхан харсан өвгөн өөрийгөө ганцаараа сууж байгаагаа мэд бололтой. Газар тулан үндэж гуйвлан алгасаар мориныхоо эмээлийг авч цулбуура эвхэн мордон идээшлүүлв. Монцгор хамраан эрхий хуруугаараа нухчин хэсэг сарталзан зогсож газар дөрөгтөл найтайгаад эсхий тохмон дэвсэж эмээлийн дэрлэн од ширтэж хэсэг хэвтэв. Дэрэгдэн сууж буй уулын савдагч бас нэлээн халамцуухан инээд алдан сайхан загнаж. Бор сархтаас чинь ганц аяга хүрчгээд ууландаан гарч тэнгэртэй даатгал өргөнө. Чи нэрэн халиун үрээгээ төрүүлж ирэхийг хармаар байна уу гэж яг л гом бөвгөн шиг нааш цааш ганхан хэлээд паржигнтал инээв. Миний халиун үрээ энэ жил төрүүлнэ. Ганц муу өргөмөл дүүгэн эр нөхөртэй болж айлын гал манахаар мордоход энжинд нүүр бардан барих бэл хөрөнгө ядарсан надад байх биш дээ. Наад минь түрүү магнаа хурдан халиун үрээгээ хүргэн дүүдэн барья гэд хадаг зүгээд өгч зогсвол хэддэн миний муу дүү хүүхэн хадмын герт сэтгэл дүүрэн байх биз хэмээн ганцаараа яриад зогсуулсаар өндийж суугаад тал тал тийшээгээ харан сая надтай хууж хөөрөө суусан өвгөн хааживдаа байц. Муу золиг хамаг арх шавхчаад явчихвуу да гэж үгэлсээр томцсон нудрахтай дээлэн тайлж хаяад морь харахаар хэд алхаад зулай дээр лүглих том овооны зүг их л сүжигтэй харж хайрхан минь маргааш би өглөө нарнаар танд айлтгал өргөнө. Овооны их танд аан байг. Олдсны их надад аан байг хэмээн бас л чанга чанга ярьсаар шөнийн сэвшээ сэлхэнд нэлээн сэргэн эвшээсээр буцаж ирээд төрийн нэргсэн ээтэн утлаан тайлж дээлээ нүмерэн хэвтээд удалгүй дүнгэнтэл хурхирч эхлэв. 30-аад жилийн өмнө билээ. Уран жамблын нутаг нугынханд нүүрлсэн барай тавианы зовлон зүдгүүр Иларшихын даваан дээр эх орны зүүн хилд хари дайсан өнгөлдсөн дайнтай жил эр ганц хүүн цэргийн албанд мордов. Хүүгэн хүлээсэн чилийсэн 5 жил сураг чимээ чагнан суусан уран жамбал амин зүрхний ганц хүүдэн хожим хань болно гэж бодоод эхээсээ өнчирсэн 5 ой хурч яваа сээтгэр охиныг үрчлэн аваад дүүрч ирсэн билээ. Хүүгэн цэргээс халагдаж нутагтаан ирэхэд хамаг хөрөнгөө хураалгасан уран жамбал өргөмөл охинтойгоо зутруухан сууж байлаа. Хэл ам сугалчих шахан шалгаах охин дүүтэй болсон гомбод баярлах гомдох шалдаг байсангүй. Хүүгэн амьд мэнд харж ирэхийг харж сэтгэл башийсан аав нь нэг л үдэш зөөлөн хурхирч унтсаар өглөө нь сэрсэнгүй. Тэр өдрөл бөөрөнд нь наалдан ихэр татан уйлах жаахан охинд ахынх нь нүмер яасан хэрэгтэйг ухаарч хоёр салаа сүлжсэн сээтгэр гэзэгтэй зулайг нь үнэрлэн суусан билээ. Аав нь их хайрхандаа залбирч гуйсны хүчинд миний хүү дайсны сумд өртлгүй эрүүлэнх ирлээ. Миний хүү хайрхандаа гарч нар мандах үед овоондон тахил өргөж угаарай. Чин хүсэл гүйцээдэг өгөөмөр хангаа юм шүү гэж аавынхаа загсан тэр өдрөөс битүүхэн сүжиглэж овоондон гарч өргөл өргөсөөр 20-од жил болов. Эцгийнхээ алтан тууртын угшлыг таслалгүй. Наадам болгонд үрээ дааг уйж, хусуур сойз зүүж явдаг хөх гомбын морд наадамд уйсан эзэндээ айраг амсуулахгүй ч арав дотор уралдана. Гэтэл 5 жилийн өмнө хөгшин загалаг үүнээс нь хөөрхөн эр унаг төрсөн бөгөөд дааган наснаас уралдсан наадам бүрээс айрагдах болов. Гараасаа салгалгүй хөтөлж өсгсөн өргөмөл дүүг нь бэр буулгахаар худын талаас хадаг архитай хүн ирсэн өдрөөс хойш л муу дүүгэн хадамд мордоход нь олигтойхон инж бэлдэх юмсан гэж толгойгоон гашилтал бодож байв. Өв хөрөнгө муутай өвгөн гомбо энэ жилийн наадмын төрүүгэл авчих юмсан гэж нойр хоолон хасан зүтгэсэн ч хурдан халиун үрээний уяас ойлго нэг л эвлэж өгөхгүй байв. Шөнө бүр уяан дээрээ хондог гомб мордон шөнийн сэрүүнд хэд хазуулж хоолыг тааруулах санаатай сууж байх үед л их хайрхандаан халиун үрээгийн даатхан гуух юмсан гэсэн этгээд бодол төрсний эцэст үрээгийн хөдлөн энхүү ирсэн байлаа. Би чиний гуйлтаар халиун үрээгийн чинь өөрийнхөө согоогоор солив. Одоо чиний морийг салхинаас өөр юу ч гүйцэхгүй гэж хайрхны савдаг хэлээд лонхтой архийг шүүрч аваад явчихлаа гэж зүудлээд цочин сэрсэн гомбо дээлээ нүмрэн босоход үүр хаяарч байлаа. Хурдан дөрвөн туурайгаан шаасан гац шиг жигээд зөөрмөглөн зогссон халиун үрээн яг л сая зүүдэнд үзэгдсэн хангайн буг шиг ер бусын сонин харагдаж байлаа. Зохиолч Сойрхын Пүрэвсөрөн уншсан Эрхэн баярын Бат дорж.